Манай Болтогийн хөл нь яагаад тийм урт гэж? Аргагүй штэ. Тийм их хоол идэж байгаа юм чинь. Харин манай Түүгүү бол үнэхээр гайхалтай эрүүл зөв хоол. Жижээ бол жоохон дураараа. Гэхдээ манай гуруулаа гайхалтай мундаг аав. Хүүхдүүдтэй ямар их анхаарал халамж тавьдаг гэж. Дураараа бүтээн. Та та Бид бүтээн. чи Дэлхийг бүтээн. Эрч хүчийг эндээс чи ав. Аав нь хүүдээ амжилтыг бүтээн. Амин хайрыг зөвхөн чамд. Бөмбөг тоглон бүргэр идэн ирээдүйч дэлхийд одоо харин амтыг ангич нөхөд араас чинь чат чат пат. Эрүүл хоол энэ миний химнэл, ингэж амьдрах энэ миний тэмцэл, амтан дурлах миний хүүхэн жаргал арай болоогүй дахин дахин идий. Байрны найзууд чамайг тойр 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 сэрхий чамайг найр найр найр. Хурдан том бол хийх ажил их байна, оюун ухаанаа одоо хурдан цэнгэл дүрмээ өөрөө өөрөө чи зохио. Дуртай амтаа наашаа шууд захиал, гэрийн даалгавар чинь дэндүү амархан болно. Хүүхэд болгон амттай зүйлд дуртай байдаг. Хоол ихэд ямар ч дүрэм хэрэггүй. Зүгээр л та дуртай амттангаа бүтээхэд багцхан тунгийг харуулахад л хангалттай. Тэгээл та галтгоондоо дураараа жаа.